За сайн бацхан өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр ардчилсан нам үндсэн хоёр асуудлаар байр суурь илэрхийлэх гэж та бүхнийг урьсан байгаа. Нэгдүгээр нь өнгөрсөн 7 хоногт батлагдсан төсвийн тодтоглын асуудал. Төсвийн тодтоглын асуудал дээр манай их хурлын гишүүд бас байр суурь илэх баг. Амун бас нэг харамсалтай байдал өнгөрсөн 7 хоногт болсон. Одоо 5 толгойн одоо цэргийн одоо кемпт одоо сургууль хийжсэн хоёр цэргийн албан хаагч одоо амьнасаа харамсалтай харалдсан юм явдлалсан. Энэ бол цэвэр одоо улс төрийн зүйн хувьд хариуцж байгаа салбарын яам цаашлаа салбарын сайд нь хариуцлага хүлээж бас зүгээрээ огцрох ёстой гэж юм зарчмын байр суурийг ардчилсан нам барьж байгаа. Нэгдүгээр бүхэлдээ 2000 одоо өнгөрсөн 7 хоногт дотлогдсон төсвийн тодтоглыг ардчилсан нам Монгол Ардын нам 2016 оны ээлж сонгуулиар амлсан амлалтнаасаа буцлаа гэж харж байна. Энэ иргэдэд худлаа ярьж одоо улс төрийн оноо авч сонгуульд сонгогдсон гэдгээ одоо батллаа. Аман дараагийн нэг зүйл бол эдийн засгийн хүнд байгаа энэ үед эрх баригчид өөрсдийнхөө бүсийг чангалж эдийн засгийн хямралаас гарах арга замыг сонгохоос илүүтэйгээр иргэдийн бүсийг чангалж ард түмэнд ачаа өрүүлж энэ хямралыг давах иргэдэд сайн нар нөлөөлөхгүй юм хувьбарыг сонгосон гэж ардчилсан нам албан ёсоор үзэж байгаа. Тэгээ 2017 оны төсвийн тодтолтой холбоотой асуудлаар манай их хурлын гишүүд өөрсдийнхөө байр суурийг одоо илэрхийлээ. Баярлалаа. За өнгөрсөн 7 хоногт эрх баригч ном 7 төрлийн татвар нэмлээ. Төсвийн тодтоглыг засгийн газрын яг оруулж ирсэн хэлбэрээр баталж гаргалаа. Сөрөг хүчний зүгээс 7 төрлийн татвар нэмэгдүүлэхийг эсэргүүцэж үүнийг өөрчлөх зорилгоор зарчмын зөрүүтэй сануудыг гаргасан байгаа. Тухайлбал захилгаан машин одоо Приусны татварыг нэмнэ гэдэг заалт орж ирсэн. Үүнийг бид захилгаан хөдөлгөөртэй машины татварыг нэмүүлэхгүй гэдэг зарчмын зөрүүтэй санал гаргасан боловч эрх баригчид захилгаан хөдөлгөөрт машины татварыг нэмэхээр шийдвэр гаргасан. Үүнээс олж зах зээл дээр өнөөдөр машины үн нэмэгдэж байна. Онцгой татваруудыг нэмснээр бараа таварын үн нэмэгдэж эхэллээ. Тэтгэврийн насыг нэмүүлэхгүй гэдэг зарчмын зөрүүтэй саналыг ардчилсан намын бүлгээс гаргасан. Харамсалтай нь олонхын бүлэг эрх баригч нам нэмэх шийдвэр гаргасан байна. Нийгмийн даатгалын шимтгэлүүдийг нэмүүлэхгүй гэдэг, нэмэх шаардлагагүй гэдэг саналыг ардчилсан намын бүлэг гаргасан боловч эрх баригчид нэмнэ гэдэг шийдвэрийг бас өнгөрсөн 7 хоногт гаргасан. Энэ болгонд буцаад зах зээл дээр бараа таварын үн нэмэгдэх, бизнес эрхлэгчдэд хүндрэл учруулах, ахмад болон одоо хүүхдүүдийн мөнгийг талсан хүртэл ахмадуудад одоо амьдрал нь хүнд байгаа иргэдэд хүнд цохилт өгч байна гэж сөрөг хүчний зүгээс үзэж байгаагаа илэрхийлье. Эрх баригчид төсвийн тодтоглыг хэлэлцэхдээ иргэний нийгмийн байгууллага, мэргэжлийн холбоод сөрөг хүчний хадуу хоолойг сонссонгүй. Өөрөөр хэлбэл жихэн дүлийн дүн боригдож агаад хүч төрж бярдаж төсвийн тодтоглыг баталлаа гэж бид харж байна. Эрх баригчид бярдаа хит эрдэж байна гэж бид харж байна. Энэ сайн юм төрөхгүй гэж ардчилсан намын бүлэг үзэж байгаагаа илэрхийлье. Миний хоёр дахь мэдээлэл байгаа. Сүүлийн үед орон нутгаас маш их гомдол ирж байна. Маш олон сумын засаг даргамрыг эрх баригч нам батламжилж өгөхгүй байна. Ардчилсан намын ялсан аймагуд, ардчилсан намын ялсан сумдууд батламжлагдахгүй байна. Сүхбаатар аймгийн засаг даргаыг баталж өгөхгүй байна. Сүхбаатар аймгийн иргэдийн хурал 33 судалтай. Тэрний 17-г нь ардчилсан нам орон нутгийн сонгуулийн үр дүнд авсан байгаа. 16 нь ардын намд хамрагдаж байгаа. Гэтэл ардын намаас засаг дарга томилогдчихсон. Дээрээс нь авилгатай тэмцэх газар болон төрийн албаны зөвлөлийн зүгээс засаг даргын хийж байгаа томилгоонууд хууль зөрчиж байна гэдэг бичгүүд удаа дараа очсоор байтал эрх баригч нам ардын нам засгийн газар хуулийн зөрчлөгийг арилгахгүй байна. Төрийн албаны тухайн хууляар 3 жилийн дуршлагтай хүнийг
засаг даргаар төрийн албан томилж болно гэдэг зогцолт байгаа. Гэтэл авлигатай тэмцэх газраас Скватар аймгийн засаг дарга болон Баян Улгийн аймгийн тамгын газрын дарга нь төрд ажиллах шаардлага хангаагүй байна гэдэг бичиг явуулж хаахад өнөөдрийг хүртэл засгийн газар зохиох хэмжээг авахгүй байна. Энэ мэт хууль бус үйлдэлүүд орон нутагт гарлаа. Энэ тухай ардчилсан нам хэрвээ төрийн албаны зөвлөл авлигатай тэмцэх газрын дүгнэлтүүдийг ардын нам эрх баригч хүчин хүлээж авахгүй бол Монгол улсын хуулийг хэрэгжүүлэхгүй бол улс төрийн акц хийнэ гэдэг зорилготой бас бодолтой төлөвлөгөөтэй байгаа гэдгээ та бүхэнд бас дуулгая. Орон нутагт болж байгаа улс төрийн үйл явдлууд, ардын намын хууль зөрчсөн үйл ажиллагаанууд хэрэгс хэтэрч байгааг өнөөдрийн хөвлийн хурлаар та бүхэндээ дуулгахыг нэгдүгээр зорилоо. Хоёрдугаар ардын намын олонхын гаргасан, олонхын бүрдүүлсэн улсын хурлаас парламентаас гаргаж байгаа шийдвэрүүд иргэдийн дуу хоолойг сонсохгүй бизнес эрхлэгчдийн эрх шиг зөрчсөн, хууль зөрчсөн, эдийн засгийн үзүүлэлтүүдийг дордуулсан, зөвхөн олон улсын валютын сан гэдэг нэртэй гадныхны үгээр явсан сангийн сайд, ерөнхий сайд нь өөрийн толгойгүй ийм олон шийдвэрүүд гаргаж байгаа нь Монгол улсын эрх шиг ноцтой зөрчиж байна гэж ардчилсан юм бүлэг үзэж байгаагаа илэрхийлье. Өнгөрсөн 7 оны 7 төрлийн татвар нэмэгдсэн хууль бол одоо үйлчлэх нь бол ойлгомжтой боллоо. Гэхдээ хоёр зүйл дээр бас засгийн газар иргэдэд бодоод эргэж хараасай гэдэг үүднээс энэ санааг би бас тодруулж хэлье гэж бодож байна. Ингээд энэ 7 татварын 3 нь бол шууд 5 сарын 1-ээс мөрдөж эхлэх гэж байгаа. Нэг нь хадгаламжийн хүүгээс татварах ажиллагаа 5 сарын 1-ээс автоматар эхлэнэ. Онцгой албан татварыг автомашины онцгой албан татвар нэмэгдүүлсэн. Төрөний нөгөө хэлж байгаа хос тэжээлд шингэрүүлсэн гээгээр ажилтдаг цахилгаан тэжээлтэй автомашинуудын хувьд 50% татвар бол шууд 5 сарын 1-ээс үйлчлэх болж байгаа. Гурав дахь татвар нь бол импортын нөгөө тамхины гайлын албан татварыг. Тэгэхээр за тамхины гайлын албан татварын хувьд бол аж ахуй нэгжүүд дээр шууд энэ тамхиыг оруулж ирдэг импортлогч аж ахуй нэгжүүд дээр шууд 5 сарын 1-ээс эхлэх гэж байна. Автомашин хадгаламж энэ татварын хувьд бол мөн ингээд хугацаа өгөхгүйгээр аж ахуй нэгжүүд ард иргэдэд ингээд татварын дарамтыг шууд тавьж байгаа нь бол үнэхээр иргэдэд бухимдуулж байна. Ялангуяа одоо машина энэ татвар нэмнэ гэж тооцоолоогүйгээр машин ачлуулсан байгаа иргэд аж ахуй нэгжүүд энэ дээр бол ядаж хугацаа өгчдгөө яасан харгас одоо засгийн газар вэ гэсэн тийм зүйлүүдийг бол хэлж байна гişүүдэд. Тэгэд энэ хуулийг хилцэж явах үед Эрдэнэт гişүүн бит хоёр хугацааг ядаж 10 сарын 1-ээс болгож өгөөч гэдэг ийм зарчмын зөрүүтэй санал оруулсан боловч цөөнх болоод олонхын дэмжлэг авч чадаагүй ингээд унсан байгаа маа. Тэр энэ хугацаан дээр иргэдэд бодоод аж ахуй нэгжүүдэд бодоод эргэж анхаарахыг энэ засгийн газар бас анхаарасаа гэдэг үднэс энэ засгийн газар тандаж энэ үгийг хэлэх гээ. Хоёрдугаарт тэтгүүрийн насыг нэмсэн үйл шаттайгаар нэмж байгааг та бүхэн мэдж байгаа. Энэ хууль нэгэнт батгдсан учраас хэрэгжих бах. Гол нь малчдын татварыг 5 жилээр найшлуулсан. Энэ хуулийг батлаад удаагүй байгаа. Эргээд нөгөө 5 жилээр найшлуулсан малчдын тэтгүүрт гарах нас маань бүсгөнгөлтөө наан гардаг байсан бол эргээд хуучин байран дээр очиж гин. Тэгэхээр нийгмийн өнөөдрийн одоо энэ хөрсөн иргэдийн амжиргааны төвшин байдлыг дордуулсан ийм хуулиудаа бас эргэж харж энэ хуучин байсан хөнгөлтэй нөхцлүүдийг яах вэ гэдгээ яамны зүгээс тодорхой болохгүй бол олон иргэд бас энд их бохимдтай байна гэдгийг хэлхийг хүсэж байна. Мөн та бүхэнд дуулах гэд бас шинэ нэмэлт мэдээлэл батлан хамгаалахын салбартай холбогдуулж бидэнд хүрэлцэн ирээд байгаа. Батлан хамгаалахын салбарын үйл ажиллагаа доголдсноос болж батлан хамгаалахын салбарт алб хааж байгаа хүмүүс эрүүл мэндээр хохирч байна гэдэг. Өнгөрсөн 7 хоног юу болсныг та бүхэн мэдж байгаа. Гэтэл саяхан бас батлан хамгаалахын салбарт алб хааж исэн нэг залууг цэргийн одоо дарга нь хууль бусаар өвлийн хүйтэнд гадаа
урт хугацаагаар зогсоосны улмаас хөл гараа тайруулсан гэдэг мэдээлэл ирж байна. Энэ батлан хамгаалахын салбар юу болоод байгаа юм бэ гэдэг дээр ардчилсан намын бүлэг анхаарлаа хандуулж байгаа гэдэг та бүхэн хэлье. Батардны гэдэг батлан хамгаалахын нэг сайд байгаа. Бүхийг сайд болгосон. Батлан хамгаалахын салбарыг ардын нам бүхээр өдөр дууснаас болж Монголын олон залуучууд амь насаа алдаж эрсдэлд орж байна. Батлан хамгаалах салбарт мэрэгжлийн удирдлага дутаж байна гэж ардчилсан намын бүлэг үзж байгаагаа илэрхийлье. Энэ чуднаас засгийн газрын тэргүүнд ерөнхий сайдад бүлгийн зүгээс батлан хамгаалахын салбарт хариуцлага сахилга батыг дээшлүүлэх чиглэлийг өгч байгаа төдийгүй хариуцлага алдсан нөхдөдтэй хариуцлага тооцож ажиллахыг ардчилсан намын бүлгийн зүгээс шаардж байгаагаа үүгээр илэрхийлье. За асуулт байна уу? Йоо, хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг хилцсэн болов? Нараа хариулчихдгаа. Энэ 7 оногийн хилцэх асуудлын жагсаалтанд хөрөнгө оруулалтын банкны үзэл баримтлалыг нь хилцэх асуудал тусгагдсан байгаа. Ардчилсан намын бүлэг өнөөдөр хөрөнгө оруулалтын банкны өргөн баригдсан хуулийн төслийг авч хилцсэн. А зарчмын хувьд бид нэр үзэл баримтлал дээр нь одоо нэлээд өөр байр суурьтай байгаа. Энэ хөрөнгө оруулалтын банк гэдэг бол компаниуд аж ахуй нэгжүүд хувь хүмүүс хөрөнгө өсгөх хэрэгцээтэй санхүүгийн эх үүсвэрээ олох энэ хүмүүст одоо компаниудаа нэгтгэх үргэлжлэх ийм хөгжөлд нь зөвлөгөө тусламж үзүүлдэг ийм мэрэгжлийн байгууллага байдаг. Тийм учраас хөрөнгө оруулалтын банкыг ялангуяа Монголын нөгөө банкны бус хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэхэд илүү голлох үүрэгтэй институц байх тэр олон улсын стандартын дагуу энэ хуулийн концепцийг боловсруулж одоо оруулна гэсэн ийм дүгнэлтийг бол хийсэн. Тэгээд ажлын хэсэгт бол ардчилсан намын бүлгээс ажиллаж байгаа. Тэгээд миний бие бас энэ хөрөнгө оруулалтын хуулийн ажлын хэсэгт ажиллах болно. Цаашдаа энэ хууль өөрөө гадны хөрөнгө оруулагчдыг хөрөнгөний зах зээл дээр яаж татаж оруулах вэ? Хөрөнгө оруулалтын банкар дамжуулж дотоодын банкудаа яаж ямар бодлогоор энэ хөрөнгө оруулалтын чиглэлийн үйл ажиллагаанд илүү өргөн өрөөтэй оролцох боломжийг бий болгох вэ гэдэг хоёр үндсэн концепцийн үүднээс энэ хуулийн төслийг боловсруулж сайжруулна гэсэн бодолтой байгаа. Ардчилсан нам дотоод сонгуулиараа дэмчингийн мөнгө авсан штэ нийт төвшсөн хүмүүсээсээ. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн сонгуульд төгчийн нийт төвшж байгаа хүмүүсээсээ дэмчингийн мөнгө авах уу? Ер нь бол нөлөөд их хэмжээний мөнгө яригдаж байгаа гэсэн мэдээлэл сонсогдоод байна. Энэ үнэн үү? За, ардчилсан нам сая дотоод сонгуулаа явуулж дууссан байгаа. За, энд бол гишүүдээсээ тодорхой ялгартаагаар мөнгийг тогтоож авсан. За, энийг бас тухайн сонгуультай зарцуулсан. За, тайлангаа бол гаргаж байгаа. За, одоо Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшигчээ удахгүй хуулийн хүрээнд тодруулна. За, энэ хүрээнд ардчилсан намаас дотоод сонгуулийн хорооносоо журам батлаад энэ журмын дагуу энэ үйл ажиллагаа явагданаа. Тэгэхээр журам батлагдсны дараа энэ одоо зүйл тодорхой болно. Монгол хэлээс нэг асуулт байна. Өнгөрсөн 7 оны пүрүү гарагт бас концессийн тухай болж нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийг хэлэлцсэн шүү дээ. Энэ үеэр 700 гаруй тэрбум төгрөгийн юм ажил байгаа гэж яригдчихсэн. Мөн засгийн газар шинээр одоо хит хитэн концессийн ажлыг оруулаад ирлээ гэдэг ийм зүйл яригдчихсэн л да. Энд дээр ардсан намын бүлэг ямар нэгэн мэдээлэл байна уу? Нийт хичнээн төгрөгийн юм шинэ концессийн гэрээг оруулаад ирсэн байгаа бол энэ төсвийн тодтогдол хийж яригдчих үед Монгол Ардын намын зарим гишүүдийн зүгээс засгийн газар дээр бас их хурлаар хилцэгдэж зөвшөөрөгдөөгүй концессийн гэрээнүүд байгуулагдсан байна гэдэг мэдээллүүдийг бол гаргаж тавьжсэн. Бид нарт бол албан ёсоор бол ямар нэгэн тоо баримт ирээгүй. Гэхдээ 7 төрлийн концессийн гэрээг байгуулсан байгаа. Нийт дүн нь бол ер нь нэлээд их 7-800 тэрбум төгрөгийн концессийн гэрээ байгуулагдсан байна гэдэг мэдээллийг бол төсвийн банкны орооны гишүүд ярьж байсаа. Игэл телевиз концессийн гэрээтэй холбогдуулж нэг зүйл хэлэхэд Ардын нам өнгөрсөн 4 жилийн турш концессийг эсэргүүцэж концессийг хүчингү болгоно гэж ярьдаг байсан. Гэтэл сая засгийн газрын оруулж ирсэн шийдвэрээр олон концессийг үргэлжлүүлэх тухай тэр дотроо
өөрийн засгийн газрын гишүүдийнхээ нэгдмэл сонирхолтой компаниуд дээр байгаа концессийг санхүүжүүлэхээр олон төслүүдийг оруулж ирсэн байгаа. Хүүхдийн мөнгийг хасж байгаа хэрнээ засгийн газрын гишүүн номтой өрийнхээ компани концессийг хувийн компани руу захилгааны шугам датхаар ийм л төсөл оруулж ирсэн байсан. Үүнийг ардчилсан намын бүлэг хангалттай эсэргүүцэж байгаа. Сангийн сайд, ерөнхий сайд хоёрт хүүхэд ахмадуудын мөнгийг хасаж засгийн газрын гишүүдийнхээ концессийг санхүүжүүлэхэд зогсоо гэдэг шаардлагыг удаа дараа хүргүүлсэн. Үүнийг сэтгүүлч та бүхэн бас ултай суртай харах зүйтэй гэж бодож байна. Игэл телевиз сангийн хөтөлбөр хэрэгжихэд тодорхой олчлоо. Одоо нөгөө орж ирэх ёстой 5.5 тэрбум долларын эхний мөнгө нь ямар нөхцөлтэй хизээ яаж орж ирэх юм бол энэ талаар мэдээлэл Арслан намын бүлэгт байгаа юм. За, ерөнхий сайдаас Арслан намын бүлэг тодорхой мэдээллүүдийг хүссэн, авсан. Нийт орж ирэх гэж байгаа 5.5 тэрбум долларын 2.5 орчим нь одоо Монгол банкнд байж байгаа хятадын свопыг үргэлжлүүлнэ. Хугацаагийн сонгоно гэж байгаа. Үлдэж байгаа 3.3 тэрбум ам доллараас 1.6 орчим тэрбум ам долларын төсвийн алдагдлыг хаахад зарцуулна. 1.5 тэрбум орчмын одоо бүтээн байгуулалтын төслүүд рүү санхүүжүүлэх юм бодолтой байгаа гэсэн. Ардсан намын бүлгийн хувьд яг ямар төслүүд бэлэн байгаа? Техник эдийн засгийн үндэслэл тооцоо нь бэлэн болцсон. Олон улсын санхүүгийн байгууллага хүлийн зөвшөөрөд санхүүжилтөд өгөх хэмжээний төсөл хэд байгаа вэ гэж асуусан. Энд бол тодорхой зүйл байхгүй юм билэ. Тэгээд цаашдаа бол ардсан намын бүлэг тэр тусмаа улсын хурлын зарлагын анхлалтын дэд хороо энэ бүх орж ирэх гэж байгаа мөнгүүдийн зардал тал дээр зарцуулалтын дээр бол маш хяналттай ажиллах болно. Үүнд одоо сэтгүүлч та бүхнийг харин дэмжиж хамтарч ажиллаарай гэж хүсэж уриалъя. НТВ-с нь 2-3 асуулт байна. Энэ тэтгэврийн насыг нэмэгдүүлэхдээ дундаж наслалтыг ер нь ингээ харгалзаж үзэж тогтоодгүй юм уу? Ер нь ямар яаж тогтоод ёроолсон жишээ ер нь ямар байд юм бол. За тэгээд тэр нэг орон нутгаас ирсэн гомдол гэдэг байгаа сумдын засаг дарга нарыг жинхэлж өгөхгүй байна гэд батламжилж өгөхгүй нэг хичнээн сум байгаа вэ? За сүүлийн асуулт нь энэ батлагамгалын салбарт болсон тэр сая нэг гомдол ирсэн гэсэн юм болсон үйл явдал хизээ болсон үйл явдал юм байна. Батлан хамгаалахын салбарт цэргүүдийг цэрэг ирсэн эрхийг зөрчиж байгаа тухай мэдээлэл сүүлийн саруудад ирс нэмэгдэх болсон. Батлан хамгаалахын салбарт гарсан зөрчлүүдийг нуун дарагдуулж байгаа гэдэг мэдээлэлч бас сүүлийн саруудад ихээр ирэх болсон. Сая нэг цэргийн гар хөл нь өвлийн хөтөнд хөлдөөд сая апрессэнд ороод Монгол Улсын батлан хамгаалах салбарын төлөө эх орныхоо төлөө зүтгэжсэн цэрэг ир маань хөлгүү гаргуу боллоо. Энийг 3 сарын дурш батлан хамгаалахын сайд нуусан байна. Батардын сайдыг хүний эрхийг зөрчөөд зөрчлөө нуу гэж бид томилоогүй. Хулгайгаа нуу өгч улсын хурлаас томилоогүй. Энэ мэт яамдууд дээр, салбарууд дээр хүний эрхийн зөрчил, хуулийн зөрчлүүд их гарч байна. Ялангуяа батлан хамгаалахын салбар сүүлийн үед хүний амь нас эрсдэх эрүүл мэндийн хохирох явдал хэрэгс хэтэрч байгаа. Ер нь манай сэтгүүлч төвлөрсөн мэдээлэх энэ асуудал дээр онцгой анхаараа гэж хүсэх байна. Ардчилсан намын бүлэгч гэсэн онцгой анхаарал тавьж ажиллана. Хууль хяналтын байгууллагад энэ асуудлыг шалгуулахар өгнө. Тэтгэврийн насыг нэмэгдүүлэх асуудал дэлхийн олон улс орнуудад дундаж наслалт нь 75-аас дээш гарсан тохиолдолд тэтгэврийн насыг нэмэгдүүлсэн байна. Гэтэл Монгол хүний дундаж наслалт дөнгөж 67 болчихно. Зарим аймагуудад 65 байна. Гэтэл Ардын намын бүлэг тэтгэврийн насыг олон улсын түвшинд өргөнэй гэд ийм шийдвэр гаргасан. Энийг монголчуудыг доромжуулсан, ахмадуудыг доромжуулсан хүний эрхийг зөрчсөн шийдвэр гэж Ардчилсан намын бүлэг харж байгаа. Байр сууриа илэрхийлж байгаа гэдэг та бүхэндээ дуулгая. Тэтгэврийн насны тооцоон дээр тодруулаад бас нэг зүйлийг хэлэхэд энэ тооцооллоо бол жоохон хангалтгүй хийгээд хангалтгүй хийсэн тооцоол дээр энэ одоо дундаж насыг олон улсын жишгтээ нийцүүлж харьцуулж агаад тэтгэвэр тарах насыг тогтоод авах шиг байна. Номтой хоёр сайд Арслан намын бүлэг дээр ирж мэдээлэл хийхдээ яг өнөөдрийн байдлаар эмэгтэй хүмүүс тэтгэвэрт гарснаас хойш дунджаар 19 жил тэтгэвэр авч байна. Эрэгтэй хүмүүс 15 жил орчим тэтгэвэр авж байна гэж хэлж байгаа. Тэгэхээр ихэнх одоо
бодит байдал дээр бол тийм биш байгаа. Ихэнх хүмүүс нэг 4 жил 5 жил тийм ээ аваад тэгээд янз бүрийн шалтгаанаар ертөнцийн мөнгө хүсийг үзүүлээд байгаа. Тэр ингэж одоо олон жил тэтгүр аваад байна. Тэтгүр авж байгаа нас нь хугацаа нэг урт байна. Тийм учраас тэтгүр гарах насыг нь дээш нь олгоё гэж ингэж шийдэж байгаа бол маш буруу бодлого. Тэр энэ дээр бол тооцоо судалгаагаа хангалтгүй хийснээс ийм алдаатай шийдвэр бодлогод одоо гарахад хүрж байна гэж үзэж байгаа. За нэмэлт мэдээлэл одоогийн байдлаар бидэнд Арчсан намд байгаа мэдээллээр нийтдээ 12 аймгийн 20 гаруй сумд төр Арчсан нам ялсан одоо ийм сумд төр сумдын удирдлагуудыг томилж өгөөгүй байна гэдэг албаасны мэдээлэл байна. Синэгтл эзнийг хоёр асуулт байна. Төрийн өмчит компаниуд тууц хэрэгтэй мүгүй юм гээд одоо шүүмжлээд штэ. Маш цөөхөн албан хаагчтай мөртлөө айгүй олон тууц гэсэн нэрээр их хэмжээний мөнгө авж ийн гэдэг юм шүүмж байна. Энэ дээр танаа байр суурь ямар байна? За дээрэс нь дид сайдууд дээр сөрөг хүчин байх үедээ өнөөдрийн ирэх баригчид талбай дээр жигсэжсэн л та. Тэгээд төсөв дээр арчлнаа минь дид сайдууд аваач яач гэж шаардлага тавьсан. Хэвэл мэдээллийн хэрэгслэр жигсэн шүүмжилсэн. Энэ ажил болсонгүй. Энэ дээр дахиад одоо танах ямар арга хэмжээ авах уу? Байр суурь ч одоо ямар байна? За төрийн өмчийн компаниудын удирдлага менежмент ялангуяа тэр төлөөлөл удирдах зөвлөлийн улсуудын шагналын дарамжуулалттай холбоотой асуудлууд бол Арчсан намын бүлэг маш шүүмжлэлтэй байгаа. Энэ төр бол энэ төрийнхөө хувьчилж болох бүх эд хөрөнгийг хувьчлаад чадахгүй байгаа тэр менежментээ хийх гэж дайраад байгаа хэрэггүй гэдэг байр суурин дээр байгаа. Энийгээ ч цааштай тууштай барина. Тийм ч учраас сая хүн амын орлогын албан татвар энэ бусад төрлийн татварыг нэмэхгүйгээр зөвхөн энэ хэрэггүй төрийнхөө өмчүүдийг хувьчлаад худалдан борлуулахад хангалттай орлого олох байсан гэдэг энэ байр суурийг илэрхийлсэн. Энэ дээр бол цааштай хിവэрэ байна. За дид сайдуудын тухай ч гэсэн ер нь энэ засгийн газрынхан маань өмнөх засгийн газрынхаа нэг ч гэсэн хэрэгтэй гэрэл гэгээтэй сайн хэрэгжүүлжсэн ард түмэн сайнэр хүлээж авчсан төслүүдийг бас өргөжлүүлж энэ арга хэмжээний бодлогыг явуулмаар байгаа. А дид сайдууд гэдэг бол зөвхөн нэг хитгэн дид сайдын тухай асуудалтай биш. Ер нь энэ төрийн хэрэггүй оронтойнууд хэмнэж болох зардлуудыг л хасах гэсэн ийм агуулгаар л энэ асуудлуудыг тавьж байгаа штэ. Тэгэхээр цааштай бол энэ төрийн хэрэггүй зардлыг танах өрлөгөн байдлыг одоо арилгах төсвийн сахилгах хариуцлагыг сайжруулах чиглэлээр бол Арчсан намын тууштай байр суурьтай байна. За энэ удаа яах вэ? Ямар ч байсан валютын сангийн хөтөлбөрт хамрагдаж тэр мөнгөний олж ирэх нь туйлын зорилго гэдэг утгаар одоо хэмнэлтийн бодлогууд энэ төрийн өмчийн хэрэг одоо өмч хөрөнгө өөр ашигтай байлгах талаар энэ эрх баригчид маш дутуу бодож одоо хөнгөн гомгой шийдвэрүүдийг гаргалаа. За мөнгөө авч ирсны дараа энэ хөтөлбөр хэрэгжих явцад энэ бүгдээ засаж залруулсан ийм ажиллаа хийх байхаа гэж найдаж ин хийлгэхийг одоо Арчсан намын бүлэг шаардаж ажиллах болно. Та тууц дээр бас тайлбар өгч боломж туузын асуудал дээр. За Арчсан намын бүлгийн зүгээс төрийн өмчит компаниудын туузын асуудалд туузад орсон хүмүүсийн цалин хөлсний асуудал дээр онцгойлон анхаарч байгаа. Төрийн өмчийн хорооны даргаыг бүлэг дээр 7 хоногт авчирч бид асуулт асууна. Асуулга тавина. Туузын гишүүдийн цалин үндслэгүүгээр нэмэх их хэмжээний цалин хөлсийг туузын гишүүдэд олгож байгаа гэдэг мэдээлэл бид нар дээр ихэрж байгаа. Энэ болгон дээр 7 хоногт бид бүлгийн хуралдаан дээр дүгнэлт гаргана.